Бас өнөөдөр гадагшаа гарах гэж байгаа учраас авч гарнаа. За хаашаа явах гэж байгаа вэ гэхээр юу ан монголоор чинь котог гэдэг те айсл авах нь болно. За тэгээд тэлмүү одоо яаж анх удаа айсл авах нь болох гэж чинь тэгээд харин 2 нас 2.5 настай хүүхдэд гутал өгдөм болов яадаг юм бол тэгээд очиж байгаа та хэдтэй харуулъя. Ямар ч гэсэн очиж байгаа тасууя. Тэгээд 6 наснаас доошоо хүүхдүүдийг бол аав ээжийн хяналтанд гулгуулна гэсэн байлээ. Ямар ч гэсэн вебсайтаас нь харсан чинь за тэгээд гулгаж агаад дараа нь усан сэлэх санаатай. За тэгээд би ч одоо сэлэнч гэж юу ах вэ? Одоо тэлмөнийг хараал байх юм чинь тэлмөнийг л хүүхдийн яг байгаа их дээр нь хүүхд тоглодог хэсгүүд дээр нь очиж усанд жоохон тоглоулна да. За тэгээ өнөөдөр хин хин явж байгаа вэ гэхээр тэлмөн бид дээр явна. Тэгээ уугийн маань явна. Бас Мари явж магадгүй, сайн мэдгүй байна. Явах бах. Тэгээд Маригийн дүү охин тэгээд нөхөртөөгөө хүүхдтэйгээ ингээд явах байгаа. За тэгээ гарахаас өмнө ямар ч хийсэн юу ачлаа. Ингээд торон дотор тэлмөний өмсөх хувцас тэгээд жоохон идэж уух юмнууд тэгээд өөрхийн цүнхэнд бас юу ах солих хувцснуудаа ингээд авчлаа. За тэгээд нөгөө цанаар цанаар гинэ котогдох учраас тэлмөнд бас нөгөө зузаан өмд өмсүүлэхгүй бол болохгүй ямар ч зорчиж байгаа. Тэгээд гутал нь таарах юм бол өмсөн тааруулахгүй бол ингээд жирийн хувцастай нь явуулна. Тэгээ манайхаар өнөөдөр нэг иймэрхүү байна да. За тэгээ очиж байгаад гулгаж чадах нь яах нь тэлмөнийг харъя анх удаа. А би ч яах вэ? Өөрөө гулгачнаа бас. Тэгээ ээлжлээ дуугитайгаа дүүгээ хараад хэрвээ гулгах юм бол энд нөгөө баг насны хүүхдүүд урталт нэг юм түшдэг юм өгчдөг. Тэгээд тэрийг ингээд чирээд ингээд төрдөг. Ямар ч гэсэн тэгээд очиж байгаа хэдүүлээ харъя. За тэгээд өнөөдөр айгүй гоё өдөр болох байх. Тэгээд хамт айцгаагаарай. За би тэд ирэх газараа ирчлээ. Энэ кассан дээр өгөө зогсоо төлбөрөө төлөх гэж байна. Тэгээд тэлмэн одоо энэ усан басаар орно гэд бүгд энд хүлээгээ зогсчлоо. Би тэд уг нь эхлээд тэнд котог тоглолцоо тэр гадаа тэр цаа замын цаан тоглолцоо тэгээд энэ дотор орж ирж уг нь усан цэлээ гэсэн чи эхлээд усан цэлэх гээд тах шиг байна. За юу ч гэсэн харъя. Яа, супер. Супер mein Schatz. Тэлмэний анхны мөсөн голгоо. Өөги тэнд ба. А хүүхдийн котог юм байд юм биш. Доорх нь үгээ эргүүлээ харуул та. Аа юм байд юм. Энэ хүүхэд котогдохгүй гинэ. Бөөр. Аа ийм их хүмүүс ээ өнөөдөр тэлмэн голохгүй гээд энэ гадуур нь явчихэ. Зөндөө олон хүмүүс ээ шүү. За өөгийн тэнд голох чинь тэр ногоон гүрчтэй Марио. Манай өөгийн жоохон буруу голох юм байна. Нэг хөлн дээр зүүн хөлн дээр голгож чаддггүй гинэ. А тэнд Марио зааж өгч явах шиг байна. За өгийн эндээс ирчих. Гадагш нь үлээ тавиач. Анги нэг хөл өргөд байгаа зөөгүй. За бид нар котогтж байгаад одоо юу сэлгээд ороод ирсэн байна. Манай хоёр тэнд хүүхдийн тасагт нь сэлж байгаа. А одоо энд оройн 18 цаг болчихсон байна. Тэгээд одоо юу аа да. Жохон сэлж байгаа. Тэгээд харъя. Өө би чинь бүр амар нороод сайн нэг хүүхдтэй зүгээр мөргөлтөөд. Тэдүүлээ тэгж жаад хамт оръё. Веб хөлрөн тэгж жаад орноо. За миний хэд хааг болгочих дээшээ гарч жаад. Бад нан чи мэн хажууд чи өгье. Ja, so drei. Ja. Нэг усраа дээр. Аа, яса гоё ус. Өө. Ямар их ус гарах. Уа. Уу. Вау. Gut gemacht. Арч гэдэг штэ нүдээ. Анаа нь ойлгохгүй нүдрөөнөөс орч чинь урдаа тавихаар айгүй их бас гоожж байгаа байхгүй. Хамарланд бах ус орчлоо. Өө тий. За за гэртээ хараад төлмөн бүр уурлаа бүр харах гад бүр тэгээд байн байн хүүхдийн тоглоом аавна гэж орлоод тэгээд уугийн мараа хоёроо сайн бас хамрааж чадсангүй. Уугийгаар одоо хөрвүүлэх гээд байж чинь энэ нөхөр муухай шүү дээ. Би тэдний өдөр нэг иймэрхүү болох шүү дээ. Хүүхдийн ааш зангаар. За за тэгээд одоо гэрлэг харъя да. Шинэ өдрийн мэнд. За бид гурав тоглоомын талбай дээр ирсэн байна. Нөгөө зун тоглоод ирсэн. Тэгээ эмээ ирсэн. Бид хэд нөгөө тоглож байгаад одоо нэг явж хоолнд ордог юм уу? Өдрийн хоолны цаг болцсон байна. Нарнаас тэгээд жаахан энерги авах санаатай. Д витамин бас авч болно. Уугийн модон дээр суугаад бас модноос энерги авах гэж байна. Энэ мод танд хөгжсөн мод юм. Өнөөдөр сайхан нартай өдөр байна. Тэгээ жоохон салхитай. Гэрээс гарахад айгүй халуун өдөр юм шиг санагдаадсэн. Тэгээд одоо бид хэд явж хоолнд оръё доо. Ягаад би гоё спагетти идмээр ирсэн. Уг намайг спагетти авсан чинь шоолоод. Уг спирипс авсан байна. Ээж бас спирипс идэж байна. Тэлмэн юм ээж чинь тэлмэн хоол идэхгүй гинэ. Ямар ч янз бүрийн соусгүй зүгээр чарсан. Давтаж. Уг намайг хүчлэг хийгээд загнаад шүү дээ. Дээр гоё бас олимп гараад байна. Миний олимп үзэж байгаа юм аа? Аа, тийм олимп үзэж. За сайхан хоол идлээ. Одоо харъя. Одоо харьяа тэлмэнэ. Эмэста. Эмэнин дэн миний хөө. За бид хэд баг гэрийнхэн үүдний оролцоо хүрээд ирлээ. Тэгээд эмэн бас хүүдээ тоглоом аваад өгцөн. За тэгээд өнөөдөр бидэнтэй хамт байж бидний бичлэгийг үзсэнд баярлалаа. Баяртай. Тэгээд өдрөө сайхан өнгөрүүлээрэй.